Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Зөв талаас нь харж байгаа бол одоо яг хийсэн ажил одоо бүгд ингээд тодорхой шүү дээ. Ер нь бол тэгээд нөгөө одоо цааш нь ч гэсэн ер нь өнөөдрийн үзэл бодол юу байна гэхээр одоо заавал одоо нөгөө тэг ингэж хүнд хэлэхгүй ч гэсэн илт тодорхой юм ажил хийгдсэн ажлууд байгаа учраас тэрийг үргэлжлүүлээд цааш нь сонгохыг л би эрхэм болгоод байгаа тий. Ерөнхий сайд Оюун-Эрдэнэ засгийн газрыг багаар нь дэмжье. Зөндөө үр дүнтэй ажиллаж байгаа, одоо ковид мовидаас ахуулаад эдийн засаг, улсын эдийн засгийг одоо дээш нь сэргээн ер нь 8 жилд Монгол Ардын нам бол ажлыг хийж байгаа гэж иргэн хүний хувьд чинь тэгж бодож байгаа. Миний сэтгэл бодлоор бол ерөнхийдөө сайн л ажиллалаа. Бас болж бүтэхгүй юмнуудыг бас нааш нь цааш нь болгоод иргэдтэйгээ уулзаад ерөнхийдөө айлын амьдрал ямар уу, төвшин ямар байна гэдгийг одоо хүмүүстээ мэдрүүлсэн л гэж бодож байна даа. Ер нь аягүй сайн ажиллаж байгаа шүү дээ, залуу хүн гэхэд ер нь. Би бол Оюун-Эрдэнийг бол одоо би ер нь дандаа дэмжиж явдаг. Аягүй мундаг, сайн ер нь. Би аягүй Оюун-Эрдэнийг ерөнхий сайд болсонд нь аягүй их баярлж явдаг шүү дээ. Аягүй мундаг хүн ер нь цаашдаа ч гэсэн ер нь би дэмжиж явна ер нь. Ард түмний ялалт. Монгол ардын нам.